Оюутан дээлтэй эд хэрэг сургууль элсэлт авч байна. 30 жилийн түүхтэй эд хэрэг сургууль 2025-аас 2026 оны хичээлийн жилийн элсэлтээ Баянхонгор аймагт авч байна. Энэ хичээлийн жилд эд хэрэг сургуулийн багшийн хөтөлбөрүүд болон сэтгүүл зүй, аялал жуулчлал, эрх зүй, бизнесийн удирдлага, нийгмийн ажил зэрэг 20 гаруй хөтөлбөрөөр сонгон суралцах боломжтой юм. Мөн хамгийн сайн гадаад харилцаатай тус сургууль нь бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс, Япон улсад нийт 20 гаруй хөтөлбөрөөр тэтгэлэгтэй цалинтай сурах боломжийг оюутнууддаа олгож байна. Эд хэрэг сургуулийн зорилго шинэ үеийн оюуныг нээж урам зориг өгөхөд оршино. Оюутнуудын өөрсдийнх нь үүсгэл санаачилгаар бий болсон сонирхолтой клуб дугуйлангууд олон талт гадаад харилцаа нь чухамхүү оюутан залуусын нүдийг нээж оюуныг тэлж байгаа юм. Эсхийл тэмүүлэл 2040 зорилтын хүрээнд улирал бүр Polish Open уралдаан зохион байгуулж оюутнуудын мэргэжлийн чадварыг хурцалж өнгөлж байгаа нь тэдэнд мэргэжилдээ эзэн болох урам зориг, улам их итгэл үнэмшил өгдөг билээ. Эд хэрэг сургуулийн давуу тал хамгийн сайн гадаад харилцаатай сургууль 2034 он хүртэл магадлан итгэмжлэгдсэн олон төрлийн тэтгэлэг урамшуулалтай нийслэлийн төвд байрладаг онлайн сургалтаар тэргүүлэгч бие хүний хөгжлийг дэмжсэн клуб дугуйлан хичээллэх боломжтой. Нийгэм соёлын олон талт үйл ажиллагаа зохион байгуулдаг. Өөрөөр суралцахыг дэмждэг. Гадаадын цалинтай дадлага, ажлын байран дахь сургалт дадлага, Polish Open улирал тутмын тэмцээн, дашрамдуулахад эд хэрэг сургууль нь Монгол улсын их дээд сургуулийн сургалтын эрэмбэ чансаагаар дотоод эрэмбэлэгддэг бөгөөд оюутнуудын засгийн газрын тэтгэлэг, төрийн сангийн зээлд хамрагдах бүрэн боломжтойгоос гадна элсэлтийн шалгалтын онооны тэтгэлэг, урлаг спортын чадварын авьяас тэтгэлгээр сургалтын төлбөрийн хөнгөлөлт эдлэнэ. Элсэлттэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг 85 81 85 87 дугаараар лавлана уу.